Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Одоо бүгдээрээ бүжгийн ертөнцөөр аялцгаая. Дүрс бичлэгээ үзээд Монгол ардын бүжиглэх урлагийн ямар төрөл болохыг ажиглаарай. Энэ бол баруун монголчуудын дунд өргөн дэлгэрсэн бие биелгээ юм. Бие биелэхэд сарвуу, тохой, гар, мөр, цээж, хүзүү, толгой гээд биеийн бүхий л хэсэг хөдөлгөөнд оролцдог байна. Бичлэг дээрх бие биелгээ нь сурах бичигт байгаа аль домогтой холбогдож байгааг олоорой. Одоо бүгдээрээ баяд биеийн хөдөлгөөнийг хараад дуурайн хийцгээе. Одоо баяд бол маш гүнзгий сууна. Хоёр хөлөн бол яг зэрэгцээ гүнзгий суугаад толгой, гар хоёр бол яг адил явдаг. Эхлээд доош нь суухдаа бол эрхэндэг хийн. 1 2 3 4. Баяд бие маш гүнзгий сууна. Хоёр хөлийг бүтэн улаар бат зогсох ба толгой гарын хөдөлгөөн зэрэг хөдөлнө. Дээлийн хормой хөдлөхгүй биелэх хатуу дэг ёс байдаг. Одоо цацал 1 2 3 4 5 6 7 8 ингээд яахад бол хормой хөдлөхгүй байгаа ёстой. Баядын хамгийн гол онцлог нь бүтэн суугаад гүн суугаад хормойгоо хөдлөхгүйгээр ингээд цацал хийлээ, сая эрхэндэг хийлээ. Одоо ингээд босч ирээд одоо ёслогоо хийлээ. Одоо мөн л одоо тэр жороомоор нь явна. Хормой хөдлөхгүй л байх ёстой. 1 2 3 4 6 7 8 тэгээд хамгийн сүүлд нь бол мөн адилхан ёслогоо хийлээ. Бие биелгээ нь баруун монголчуудын ямар зан үйл, зан араншин, үйл явдлыг илэрхийлдэг вэ? Тоглоом наадгай, шагай няслах, үйл урлах, золгох, цайлах, тариа будаа тарьж боловсруулж буй үг яриаг илэрхийлсэн байдаг. Хүүхдүүд ээ, баяд биег биелэхэд дээлийн хормой хөдлөхгүй учрыг сурах бичгийн 110 дугаар хуудасны домгоос уншиж мэдээд гэр бүлийнхэндээ тайлбарлаж ярилцаарай. Бүжгийн ертөнцөөр хамтдаа аялсан хүүхдүүддээ баярлалаа.